Сэцэн хааны зориг тэрчүүд нь ноён нуруу нь хугараагүй юм шүү түүх гэрчлэн, ноёны дөнгө нь нумраагүй юм шүү зориг зүрхэн нь агттайгаан тэд нөхөрлөж явсан юм ямар ч үед ардын хаан дунд үүр дурсагдах Сэцэн ханын хаан. Дорнын талд эрийн хямар зангаргаан харуулна, дотогшоо биш гадагшаагаан тэд гал шиг асан ургах нарыг урьдаж хардаг болохоор тэнгэрэлэг байдгийн улаан залаат монгол хүн болохоор таниун явдаг юм. Дархан хилийнхээ дээсийг мандаг юм эрлэхэг өвгүүд нь дайсныг харах нүд чихэн болдог юм энэ нутгийн хан зовхин өдөөн үргэлж бадрах юм босоо заяа нь зогсолтгүй үргэлжлэх наймын тоо шиг байдаг юм аз хиймэр нь. Сэцэн хааны зориг тэрчүүд болбоос сэрсэн талд сүндэрлэх онгон хайрхан юм сэлэм жадны үзүүрт оногдсон ч өөдөөс нь архирах сэрвээгээн босгон догшрох талын хөх чон юм Сэцэн ханын хан.